жоохон сааталд орох магадлал байгаа. За тэрийг бас ингээд том тэмцээн дээр ингээд хянаад шалгачиж байгаа. Олон шалгуураар орж ирдэг ч тийм. Тий. Тэгээ хамгийн түрүүний шалгуур нь бол яг сая яг тулдахын өмнөх шалгуур тийм ээ. За хоёр тамирчин маань тулаад ирсэн байна. Мербекова Кристалсын тамирчин. За 46 насны туршидын хамгийн өнгөн хин шүү дээ тийм. Эмэгтэй Эмэгтэйчүүд юм аа тийм. The waiting will start at 10 o'clock in the morning at the 5th floor. For the attention of all athletes. Силва Пинто Бело гэдэг Тимор Лесте усын тамирчин. Байна. За дэлгэцэн дээр энэ улаан цэнхэр булангийн доор нэг хараахан хуу хөрөхгүй байгаа тэр үзүүлэлтүүд нь бас гарч байна. За тэр цэнхэр булангийн тамирчны доор нь 3 гэсэн тоо байна. Улаан булангийнх дээр 2 гэсэн тоо байна. За энэ бол цэнхэр булангийн тамирчин хараахан оноо гаргаагүй ч гэсэн цээжний хамгаалтанд одоо 3 удаа бол оновчтой хийсэн онсон байна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ маань нөгөө нэг оноо тэнцсэн тохиолдолд бүх юм тэмцэн тохиолдолд нөгөө нэг даваа байдлыг авчирч байгаа тийм. Тэгэхээр тамирчид маань хэдий оноо гараагүй ч гэсэн энэ одоо оновчтой тоглоомнуудыг хийж энэ одоо энэ мэдрэлтчийн энэ ховыг бол явуулж явах хэрэгтэй тийм ээ. За эмэгтэй тамирчдын хувьд бол одоо сонголт бол одоо онцгой байгаа. За дэлгэцэн дээр харагдаж байна одоо энэхүү хоёр тоглолтыг энэ хоёрын тоглолтыг бол тэр цаана одоо номин маань бас дүүрэн жаgal багш маань бол үзээд анализ хийгээд ярилцаад дараагийн төлөвлөгөөгөө бэлдээд байж байгаа харагдаж байна. За хүүг болонгийн тамирчин маань 3 оног авсан байна. Сүүлийн 3 секунд. За Тимор Лесте усын тамирчин хоцлол суулагч харагдаж байна. За энэ тэмцээн дээр маань бас одоо тамирчид гэхээс одоо хойно бол одоо дасгалжуулагч нар бол одоо асар их нөлөөтэй байгаа. Тэгээд дасгалжуулагч нарын одоо нөлөө хэрхэн ямар процесс юу нь явагдаж идэгин гэдгийг плизан багш маань тайлбарлаад. За дасгалжуулагч хүний хувьд бол бас маш тайван байх ёстой. Тэр анхаарлаа сайн төвлөрүүлэх ёстой. Тамирчтайгаа сайн ойлголцох ёстой. Одоо энэ раундын завсарлагын 1 минут байгаа шүү дээ. 1 минутанд яаж тамирчтай хэр тайван байлгах, тактик хэр сайн боловсруулах гэх богино хугацаанд одоо ярилцсан. Одоо ингээл сүүлийн хэдэн секунд рүү харахад дасгалжуулагч яа хөлс мөсөн гарцсан те. Хамаг байдгаараа. Яг л төвжин дээр байгаа тамирчтай бүх юмаа гаргана штэ тэндээ. Гэсэн байж идэг те. За тэгээд тэр бас дасгалжуулагчийн арга ухаанд одоо тэр картыг хизээ өргөх үү бол бас их нарийн юм байгаа. Тэндээс болж тоглолтын одоо хувь заяа шийдэгддэг болохоор. За тэгээд одоо байнгын дасгалжуулагч бол одоо араас бол ер нь ингээд орилоод хилж идэг те. Одоо хаагаарайч гэдэг юм уу. За одоо харьяа гэл. Аймаг зөвлөгөөгөө байж хамтарч явагддаг тийм ээ тулаан маань. За тэгээд бас хамгийн том юу нь бол бас тамирчид маань яг одоо яг тулааны үед бол ингээд өрсөлдөгчийг бол маш ойроос харж байгаа болохоор яг сул талыг бас төдийлөн харахад хэцүү байдаг тийм ээ. Харахад хэцүү бас харж чадахгүй байх тохиолдол. За тэрийг бол зайнаас ингээд хараад сул талыг нь хурдан олоод тасцуулагч юм маань хамгийн зөв шийдвэрийг тамирчиндаа сануулж хэлэх нь. Тамирчныгаа хараагүй зүйлүүдийг ерөөхдөө дасгалжуулагч нь хөндлөнгөөс хараад тактика боловсруулаад тамирчтайгаа харилцаад. Тэгээ бас зүгээр л хэлэх биш одоо тухайн тамирчныхаа өөрийн онцлог бас одоо магадгүй хурд те хэр хурдтай хэр хүчтэй тамирчин бэ гэдэгтээ тааруулах магадгүй ажиллах чадвартай тааруулж зөвлөгөөнүүдийг хэлдэг байгаа. Тэгээ за Тимор Лесте болсон тамирчин бол толгоонд за эмэгтэй тамирчдын хамгийн давуу тал бол ийм байдаг тийм ээ. Толгоонд нэг хөшгөлд хийгээд бол буулгахгүйгээр асар олон удаа богино хугацаанд шилжүүлж идэг. Энийг бол эмэгтэй тамирчид бол гаргууд хийдэг те. Сая нөгөө нацлал рушин ярьдаг.
За эмэгтэйчүүд бол давуу сонголт маш сайн байх хэрэгтэй гэж ярьж байгаа Тэр зүйл дээр сонголтыг сая харагдаж шүү дээ. Яг л ашиглаж байгаа тийм Тийм. ээ. Сая толгойд нь нэг өшгөлөөл уулахгүйгээр 2 удаа өшгөлж. Жишээ нь. За ингээд Тимор Лестэй басан дамжиж маань 2 үе илүүрхэж 2-0-ийн харьцаатайгаар энэ тулаанд